Мэдээ өргөжж байна. Чихрийн шижин өвчин манай улсад түгээмэл өвчлийн тоонд ороод байгаа. Харамсалтай нь өнөөдөр нийт чихрийн шижин өвчнөд байх магадлалтай иргэдийн ердөө 17 орчим хувь нь эмнэлэгт хандсан байдаг байна. Хүн амын хөгжлийг дагаж өсдөг өвчлөлийн тоонд чихрийн шижин өвчин зүйсээр ордог байна. Дэлхийн улс орнууд чихрийн шижин өвчнөөс ангижрах асуудлыг эрүүл мэндийн салбарынхаа толгомдож байгаа асуудлын тоонд зүйсээр оруулсаар ирсэн байдаг. Монгол улсын хувьд сүүлийн жилүүдэд чихрийн шижин өвчин эрчимтэй өснө нэмэгдэж байгаа. Үүний эсрэг олон улсын төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд эрүүл мэндийн анхан шатны эмчилгээ үйлчилгээг явуулдагч хамрах хүрээнд бага байдаг байна. Хамгийн гол нэртүүдийн чихрийн шижин өвчнийг оншилж зохих хэмжээг хийх хэрэгтэй байдаг. Гэтэл манай улсад иргэд нь энэ тал дээр төдийлөн санаа тавьдаг гэдгийг хэлж байгаамаа. Хамгийн гол яаж байгаа вэ гэхээр энэ дээр юу гэж орох вэ гэхээр суугаа ажилтай. Хамгийн гол нь одоо нөгөө нэг босгож хөдөлгөөн байхгүй. Суугаа ажилтай. Түүнээс гадна бүсгийн тойрог хэрэгтэй. Одоо нэгсэндээ биеийн жийхтэй. Одоо тархалттай хүмүүс гэж байхгүй. Энэ тархалтыг дагаад энэ тухайн энэ чихрийн шижин өвчин чинь их хэсэг нь ихсээд байгаа. Яагаад гэвэл л штэ энэ тухайн өөх буюу одоо энэ тархан биш штэ. Энэ маань инсулин гэдэг нойр функцноос гарч байгаа инсулин гэдэг даавар нь тийм ээ одоо нөгөө нэг цусландах сахарыг одоо эд эсрэг ингээд шилжүүлж өгдөг байхгүй юу? А тэр нь ингээд хүмүүс ингээд тарган болцохоор тэрэндээ мэдрэг биш дүжрэлтэй болчихсон. Мэдрэг биш болчихж байгаа. Тэнгүүд тэр инсулин гэдэг нь өөрөө ажиллаа хийж чадахгүй болчихж байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм учраас цусландах сахар нь бид эд эсрэгөө орохгүй цусландаа байгаад байна гэсэн үг л дээ. Одоогийн байдлаар бол одоо нийт ухааны одоо сүүлийн судалгаагаар 6.2% буюу нийтдээ 80 мянган хүн чихрийн шижинтэй байх магадaltaй. Гэхдээ манай одоогоор яг бүртгэгдсэн хүн байна бол нэг 6-7 мянган хүн байгаа байхгүй. Тэгэхээр цаана албан ёсоор бүртгэгдсэн. Тэгэхээр цаана болохоор маш олон хүн бол одоо чихрийн шижин өвчнөд гэдгийг мэдэхгүй байгаад байна. Одоо манай энэ цэцгийн хүрээнд бол үн төлбөргүй чихрийн шижингийн үзлэг хийгдэж байгаа. Тэрэнд хамрагдаараа гэж бид нар хамгийн гол нь хэлмээр байна. Одоогийн байдлаар яг хамрах тустай хүний 17% нь хамрагдчихад байгаа. Тэгэхээр мянган сорилтын сангаас дүүргүүдийн өрхийн эмнэлгүүдэд 40-64 насныхныг үн төлбөргүйгээр чихрийн шижинтэй эсхийг нь онцлож зохих эмчилгээг нь зааж өгч байгаа юм байна. Харамсалтай нь иргэдийн эдвэх асар муу багтд хэлж байна. Одоогор манай улсад чихрийн шижин өвчнөд 6 мянган хүн албан ёсоор эмчилж хандан эмчилгээ хийлгдэг бол үүний цаана 80 орчим мянган хүн чихрийн шижинтэй байх магадлалтай гэсэн тоо байдаг юм байна.